За энэ хууль бол цаг үе болсон нийгмийн одоо шинэ харилцаанд одоо нийцсэн юм одоо хууль байх ёстой. Тэгээ өнөөдөр гол нь энэ гэр бүлийн хүчирхийллийн эсрэг хуулийн маань одоо гол зорилго хамрах хүрээ энийг бол одоо нэлээд анхаарч үзэх ёстой гэж ингэж бодож байгаа. За өнөөдөр зөвхөн одоо хуучин нийгмийн харилцаа одоо явцсан одоо тэр хүрээнд асуудлыг авч үзэж хуульчлах юм одоо орлого хийх юм бол энэ хуулийн үр дүн гарахгүй. Тийм учраас энэ хуулийн одоо хамрах хүрээ зорилго чиглэлийг өшөө илүү өргөн хүрээнд оновчтой зөв тодорхойлох нь бол хуулийн чухал юм а гэж хэлмээр байгаа. Би зөв энд 2-3 зүйлийг л хэлэх гэсэн. Нэгдүгээрт энэ одоо хуучин манад огт байгаагүй нийгмийн гэр бүлийн шинэ харилцаанууд манад бий болцсон. Жишээ нь өнөөдөр хүүхдийн эрхийн асуудал бол онцгой одоо чухал асуудал бол тавигдж байгаа. За энд бол зүгээр нэг одоо хүүхдийн тарчлах, зовоох, хүүхдийн зөв хөдөлмөрт одоо хамруулах гэх мэтийн одоо төдийгээр харах биш. Өнөөдөр хүүхдийн харьяаллын асуудал, хүүхдийн үндсэн эрхийн асуудал дээр одоо анхаарч энийг гэр бүлийн одоо хүрээнд авч үзэхгүй бол одоо өнөөдөр жишээ нь олон соёлт гэр бүл одоо үнэхээр манад бол одоо бас нэг нийгмийн одоо шинэ үзэгдэл болж орж ирсэн. Тэгээд энэ олон соёлт гэр бүлийн хүрээнд явж байгаа хүчирхийллийг яаж авч үзэх юм бэ? За өнөөдөр бол жишээ нь Солонгост бол маш олон манай иргэд Солонгос иргэдтэй гэр бүл болсон байдаг. А тэгээд одоо маш их гэр бүлийн хүчирхийлэл их өртдөг. Одоо тэнд байгаа манай одоо нийгмийн хамгаалалт үйлчлэгийн төв дээр бол маш олон одоо Монгол эмэгтэйчүүд ирж гомдол мэдүүлдэг. За гэр бүл одоо өмч хөрөнгөтэй холбоотой асуудлаараа одоо хохирдог. А тэгээ ялангуяа гэр бүлийн хүчирхийлэл маш их хэмжээгээр одоо өртдөг ийм одоо асуудал байдаг юм аа. Тэгэхээр энэ асуудлыг энэ хуулийн хүрээнд яаж авч үзэх юм? Олон улсын хэмжээнд одоо энэ хуулийн зохицуулт хамрах хүрээ юм байна уу, байхгүй юу? За тэгээд тэнд байгаа тэр одоо олон соёлт гэр бүлээс төрсэн хүүхдийн эрхийн асуудал, тэр олон соёлт гэр бүлд одоо хүчирхийлэлд өртөж байгаа тэр хүүхдийн асуудлыг яах юм? Гэт ийм асуудлууд нэгдүгээрт зохицуултын хүрээ нь ямар хүрээнд байгаа юм бэ гэдгийг бод сонирхмоор байгаа. Хоёрдугаарт тэр гэр бүлийн хүчирхийллийг зөвхөн нэг эмэгтэйчүүд хүүхэд гэдэг утгаар нь авч үзэх биш. Өнөөдөр гэр бүлийн хүчирхийлэл хамгийн их өртөж байгаа иргэдийн судалгааг ингээд бид нар бол байнга л авдаг л да. Одоо сүүлийн үед бол хамгийн хурдтай өсөж байгаа тэр одоо өртөж байгаа хэсэг бол ахмадууд байгаа юм. За одоо ахмад насны одоо гэр бүлийн хүчирхийлэлд өртөж байгаа хэлбэрүүд тийм нуугдмал даалт хэлбэрийн ийм одоо хүчирхийлэл бол маш ихээр өртөж байгаа. Тэгэхээр энийг цаашдаа яаж авч үзэх юм бэ? За өнөөдөр тэтгэврийн хураагаад авчдаг, өмч хөрөнгийн одоо зүү усаар өөрсдөө зөвшөөрөлгүй булаагаад одоо шилжүүлээд авчдаг, гэр орноос нь хөөгөөд гаргацдаг. За улаанцаа одоо бие махбодд нь одоо гэмтэл учруулдаг юм а гэхэд эд материалын болон сэтгэл зүйн байнгын дарамт хүчирхийлэлд бол өртүүлдэг. Ийм хэлбэрийн хүчирхийлэл бол нэлээд газрах шинжтэй байгаамаа. Тэгэхээр энийг бас яаж зохицуулах юм бэ? Тэгээ ахын настууд маань яадаг вэхээр би хүчирхийлэлд өртөж, би тэгж гэдгийг бол тэр бол хийлдэггүй. За өвхийн хооронд одоо дүүхтийнхаа нэр одоо усыг хөөдөд яах вэ гэдэг байдлаар одоо нуугдмал даалт хэлбэрт энэ асуудлаа хадгалаад яваад байдаг. Тэгэхээр ийм байдлууд дээр энэ цаашдаа яаж ажиллах вэ гэдэг дээр нэлээд анхаарч эрдэмч нэг минут авъя. Тэгэхээр энэ дээр манай энэ хуульд санаачилж боловсруулсан манай хууль зүйн яамных энэ дээр нэлээд анхаарч манай яамд байгаа судалгаа одоо энэ дүгнэлтийн янз бүрийн одоо тоо баримтууд дээр нэлээд одоо хамтарч ажиллахыг бас хүсмээр байна. Энэ чиглэлээр бас ажиллаж байгаа хаа би бас баяр сэтгэл бол манай яамд нэлээд хамтарч ажиллаж байгааг гэж ойлгож байгаа. За ер нь цаашдаа одоо эх 7 хоногт бид нар шинэ гэр бүлийн хуулийг өргөн барина. Тэгэхээр шинэ гэр бүлийн хуультайгаа бас энэ гэр бүлийн хүчирхийллийн тухай хууль маань бас одоо үзэл баримтлалын хувьд энэ зүйл заалт одоо зохицуултын хувьд бас нийцэж явах хэрэгтэй. Энэ тал дээр бас одоо зарчмын одоо зөрүүтэй асуудлууд бий юу? Танай яамнаас гэр бүлийн тухай хуулийн одоо саналуудыг бол арсан үзэл баримтлал хамтарч баталсан байгаа. Тэгээ би энэ дээр одоо тодорхой зарчмын зөрүүтэй
одоо шийдэгдэхгүй асуудлууд бий юу гэдгийг зөв тодруулж асуух гэсэн юм аа. Тэгээд түрүүний яриад байгаа хамрах хүрээ за Тэмүүжин сайд хариулъя. За манай ажлын хэсгээс бас Эрдэнэ сайдын зарим асуултуудад дэлгэрэнгүй хариулаарай. Үнэхээр Эрдэнэс гишүүний хэлж байгаачлан энэ гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой асуудлыг биднээс гэр бүлийн шинэ харилцаа үүсээд байгаа энэ шинэ үзэгдэлтэд тааруулж хийхгүйгээр зөвхөн уламжилт өөрсдөө одоо өмнө нь байсан гэдэг энэ хайрцаг дотор хийх гэж оролдох юм бол шинэ бий болж байгаа үзэгдлүүдийг шинээр гарч ирж байгаа тэр хүчирхийллийн зарим элементүүдийг бол зохицуулах чадваргүй хөл гарч ирнэ. Тийм учраас бид нөгөө амьдрал өөрөө хуулиасаа илүү баялаг учраас энэ баялаг амьдрал дээр гарч байгаа үзэгдлүүдэд зөв тодорхойлоод тэрнийг бүрэн хамааруулах болцоотой хуулийг бол хийх ёстой. За үнэхээр энэ гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой асуудлаар манай гэр бүлийн хэв маяг энэ төр бол бас нэлээд их өөрчлөгдөж байгаа. Одоо энэ амьдралын хэв маягтай холбоотойгоор олон улсын гэр бүлүүд бол улам бүр нэмэгдэж байна. Манай гэр бүлүүд гадаад улсад илүү амьдарч эхэлж байна. Тэгээ хүүхдүүд бас тэр гэр бүлийн онцлогоосоо шалтгаалаад улс дамсан амьдралын хэм маягтай болоо хувирчиж байна. Тэгээ энэ байдал дээр энэ гэр бүлийн хүчирхийлэл болон хуулийн үйлчлэлийн асуудлыг яаж шийдэх вэ гэдэг дээр бас биднээс үнэхээр бодох хэрэгтэй. Гэхдээ олон улсын жишгээр бол Монгол улсын хууль бол Монгол улстай л үйлчлэнэ. Гэхдээ бол нөгөө гэрээ байгуулах замаар манай одоо энийг гэр бүлийн хүчирхийлэл гэж үзэж байна. Энийг гэмтэр гэж үзэж байна. Энэ бол зөрчил гэж үзэж байна. Эндээ бол ямар нэгэн байдлаар хариуцлага тооцох ёстой гэж үзэж байгаа тэр үзэгдлүүдийг гадаад улс орнууд манай иргэдийн гэр бүл дотор хийгдээд ах юм бол тэр хийгдэж байгаа үзэгдэлд хариуцлага тооцоолох, харилцан эрх зүйн тусалцаа үзүүлэх ганцхан эрх зүйн тусалцаа биш бас энд нийгмийн болон одоо эрүүл мэндийн сэтгэл санааны гэдэг юм уу тэр эрхийг хамгаалах зорилготой ямар ажиллагаанууд хийж болох вэ? Энийг гадаад хамтын үйл ажиллагаа болон гадаад харилцааны яам консулаар дамжуулаад мөн дотооддоо бас яаж хийж болох вэ гэдэг дээр бас нэлээд бодох хэрэгтэй. Энэ чиглэлээр бол гэрээ хэлцэл дээр бас тусах зүйлүүд одоо шинээр бий болж байгаа. За үнэхээр гэр бүлийн хүчирхийлэл гэдэг бол зөвхөн эрэгтэй эмэгтэй хүмүүсийн хооронд хийгддэг зүйл биш. Бас хүүхдийн насан турсан хүн хүүхд хоёрын хооронд хийгддэг зүйл биш. Бас ахмадууд руу бас энэ гэр бүлийн хүчирхийлэл бол нэлээд их чиглэсэн байдлаар сүүлийн үед үлдэгдэг болж эхэлсэн. Тийм учраас энэ гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотойгоор биднээс хүчирхийллийн бол дөрвөн хэлбэрийг хөлчилж байгаа. Дөрвөн хэлбэр дээр яаж ажиллагаа явуулах вэ? Ямар арга замаар энэ хүчирхийллүүдийг урьдчилан сэргийл тасан зогсоох вэ гэдэг дээр хуулийн дээр нэлээд нарийн зохицуултууд орсон. Эдийн засгийн хүчирхийлэл, бие махбодын сэтгэл санааны бэлгийн гэдэг. Үнэхээр ахмадууд руу чиглэсэн хүчирхийлэл бол эдийн засгийн хүчирхийлэл бол сэтгэл санааны, бие махбодын гэдэг энэ гурван хүчирхийлэл бол явагдаад байгаа. Та түрүү дурдлаа. Тэтгэврийг нь бол аваад өөрсдийнхөө хэрэгцээнд зориулаад нөгөө ахмадад эдийн засгийн баталгаа, эдийн засгийн амьдралдаа зарах эдийн засгийн нөхцөл байдлыг нь бүр хязгаарлаа ичиж байгаа. Нөгөөдөөр бусдад харилцах эрхийг нь бас нэлээд хязгаарлалцдаг. Нөгөө нийгмийн үйлчлэгээ авах, нийгэмтэйгээ харилцах боломж авахгүй гэртээ ингээ хориод баг ингээ хязгаарлцахаар нөгөө ахмад бол ганцаарддаг, сэтгэл санааны тавгүй айлд ордог гэд бас ийм зөрчлүүд бол гараад ирдэг. Тэгэхээр энэ дээр нь яаж аргамж авах вэ гэдэг бас мэдээж бодно. Хүнд хэлбэрүүд нь бол бие махбод руу нэлээд бас халдлагууд орж байна. Ер нь бол бие махбодын хүчирхийлэлд өртсөн ахмадууд бас сүүлийн үед бол тоо нэмэгдэх, ил болох хандлагууд бас нэлээд бий болчлоо. Тэгээд энэ байдлыг ингээ анзаараад харахаар ер нь гэр бүлийн хүчирхийллийн бас нэг их хүнд гэдэг юм уу, их таагүй нөхцөл бол өөрөө мэдээлэл хязгаарлалт бол гэр бүл дотроо муу хандлага бол маш хүчтэй байдаг учраас олон нийт болон хуулийн байгууллагууд энэ нийгмийн үйлчлэгээ үзүүлэгчтэй байгууллагууд тэр мэдэхгүй байх тохиолдлууд бас их гардаг. Тэгээ ийм байдлуудаас сэргийлэх арга замуудыг яаж хийх вэ гэнгүүт энэ хорооны нийгмийн ажилтан гэх мэтлэн бас шинэ механизмуудыг бий болгож өгч байгаа. Тэгээ Эрдэнэ гишүүний зарим асуултанд манай ажлын хэсгээс дэлгэрэнгүй тайлбар хийгээрэй. Хууль зүйн яам болон нийгмийн хүн ам хөгжлийн яамны хувьд бол за ажлын хэсэг хариулах юм байна уу те? За Эрдэнэ гишүүний асуултанд хариулъя. Хүүхдийн эрхийн зөрчилтэй холбоотой гэр бүлийн хүчирхийллийн хүрээнд хүүхдийн эрхийн зөрчилтэй холбоотой тусдаа бүлэг, дөрвдөр бүлэг болгож оруулсан байгаа. Энд бол нэлээд цогц харилцаа, цогц зохицуултыг оруулсан байгаа. Эрт үедний илрүүлэх, хамгаалах, мөн төрийн байгууллагын үүрэг, мөн бодлогын хувьд эрхлэх
асуудлууд гихчлэн ингээд нэлээд цогц байдлаар оруулсан байгаа. За мөн түүнчлэн гэмт хэргийн хуулийн төсөлд 17 дугаар зүйлийн 12 дугаар 11 дугаар зүйлийн 7-д хэрвээ гэр бүлийн хүчирхийллийг хүүхэд эсвэл ахмад насны эсрэг үйлдсэн бол хөндрүүлэх нөхцөл байдалтайгаар авч үзэхээр оруулсан байгаа. Ингэснээрээ бид нэр одоо гэр бүлийн хүчирхийллийг зөвхөн гэмт хэрэг тооцоохоос гадна ялангуяа хүүхэд ахмад насны эсрэг үйлдэх юм бол энийг бол одоо хөндрүүлэх нөхцөл байдлаагаар авч үзнэ гэсэн ийм бодлого энд оруулсан байгаа. За гэр бүлийн хуультай бол үзэл санаа бодлогын хувьд бол зөрчилдөхгүй байгаа. Хууль зүйн яамны зүгээс саналаа өгөхдөө ялангуяа гэр бүлийн хүчирхийллийн хувьд орсон хамрах хүрээ зохицуултыг уялдуулж саналаа өгсөн байгаа. Жишээлбэл энэ хамтран амьдрагчийн асуудал байгаа. Хамтран амьдрагчийн зохицуулт 2004 онд батлагдсан гэр бүлийн хүчирхийллийн тухай хууль дээр байгаа. Одоо хүчин төвлөрүүлж байгаа хууль дээр байгаа. За мөн улсын дээд жүжигчийн тайлбар гараа явсан байгаа. За одоо ингээд шинжилэн найруулж удахгүй хүн амын хөгжил нийгмийн хамгааллын яамнаас өргөн барих энэ хуулийн төсөлд гэр бүлийн хуулийн төсөлд мөн хамтран амьдрагчийн тодорхойлтыг оруулж гисэн байгаа. Үүгээрээ жишээлбэл манай энэ гэр бүлийн хүчирхийлэлд тэмцэх тухай хуульд бас уялдаж байгаа. За одоо Бакиг шансахаар байна.